Зарим төрх хүмүүстэй ам нэвэл зочны ярьслах хэлж байна. Энэ удаад бид шинжлэх ухааны академийн философийн хүрээлэнгийн захирал доктор профессор Пүр Сүрэнг ураад байна. Студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр ер нь хөгжлийн философи гэж юу юм бэ гэдэг асуудал ер нь сүүлийн үед ер нь олон улсын анхаарлыг татаад байна. Тийм үү? Тэгэхээр бид нар энэ хөгжлийн философийн бодлогыг барихгүйгээр ингээд урт дунд одоо богино хугацааны хөгжлийнхаа бодлогыг төлөхөд ер нь хэцүү гэдэг асуудлыг бас яриад байгаа. Энийг та ер нь юу гэж харж байна? Ер нь одоо хөгжил өөрөө байнгын хөдөлгөөн байдаг. Тэр утгаараа улс орны хөгжил бол нэгдүгээрт одоо төлөвлөлт, зохион байгуулалт, удирдлага, хяналт гэдэг одоо энэ бүх юмнууд бүгдэрэг цогц байж ажил явагддаг байна л да. Тийм ч учраас Монгол улс өөрөө өнгөрсөн хугацаанд хөгжлийнхээ урт хугацааны бодлогын баримт бичиг болох алсын хараа 2050 гэж одоо бидний яриад хэвсэн энэ зүйлийг одоо батлаад хэрэгжүүлээд эхэлж байна. Түүндээ нийцүүлсэн засгийн газрын одоо 4 жилийн мөрийн хөтөлбөр бусад одоо зүйлүүдийг бол салбар салбараараа хөгжлийн бодлого баримт бичгүүдийг боловсруулан батлаад хэрэгжүүлээд ингэж явж байна л да. Тэгэхээр хөгжлийн философи гэхэрэг олон улсын түвшинд одоо яаж ойлгогддгийг бэ? Энэ нь бол магадгүй бас эдийн засгийн төлөвлөхөд ч гэсэн одоо энэ философи бас заавал хамааралтай болж таарах гэдэг ингэж би хардаг аа. Хөгжлийн асуудлууд бодлогын баримт бичиг тусахтаа нэгдүгээр тус заавал философи гэсэн хэлбэрээр туссан байх албагүй байдаг. Өөрөвлөх нь бол бодлогын баримт бичгүүд мөн одоо хүний хөгжлийн тайлан илтгэлч гэдэг юм уу, Дэлхийн банкны тайлан илтгэлч гэдэг юм уу, тэр тайлан илтгэлүүд дээр хүртэл үзэл баримтлал, онол, ойлголтын хэлбэрээр тусаа тусаа явж байгаа. Зарим нь бол үгүй ер нь энэ философи үрэлэнд эдийн засаг ямар хамаатай бай гэж бас боддог байж магадгүй. Гэвч бүх юм өөрөө цаана философи үзэл санаатай байдаг учраас нийгмийн хөгжил гэдэг нийгмийн хөгжлийг авч үзэх, салбар дундын үднээс нь авч үзэх. Бүр хуучны одоо тогтолцооны үднээс аваад үзэх юм бол эдийн засгийн төлөвлөлт одоо бодлого зохицуулалтын л одоо үүргийг гүйцэтгэж байна. Миний харж байгаа өнцгөөс бол энэ бол улс төр эдийн засгийн ухаан гэдэг нь бол бодлого судлал орчин үеийн нөгөө талаар бол шинжлэх ухааны одоо салбар дундын хөгжилд хамгийн чухал хувь нэмэртэй болж байна. За бүр энгийнээр бодит амьдрал дээр ч гэсэн та ингээд эргээд харах юм бол яагаад эдийн засаг хөгжлийн яам гэж одоо шинээр байгуулж гэнэ вэ гэдэг чинь хүртэл энэ асуултаас аянда одоо урхан гарч ирж байгаа. Ер нь бол хоорондоо уялдаа холбоо хамааралгүй мэдлэг ухааны салбар гэж өнөөдөр байхгүй болсон. Тийм ч учраас манай хүрээлэнгийн хувьд жишээлбэл философи хүрээлэн гэж байгаа боловч манай уламжлалаараа бол философи, социологи эрхийн хүрээлэн. За энэ хүрээлэн маань бас сүүлийн жилүүдэд шинжлэх ухааны академийн ерөнхийлөгчийн санал санаачлаг мөн одоо хөгжлийн бодлого, философиор ингээд тулгуурлаад яриад яваад байсан чинь яг хуучнаар бол политиконом буюу улс төр эдийн засгийн ухааныг бас харгалзах хэрэгтэй байна. Бүр орчин үеийн хэлээр бол эдийн засгийн философиг бас хөгжүүлэх зайлшгүй гарцаагүй эрэлт хэрэгцээ байна гэж бас үзсэн л дээ. Тэгээд тийч утгаараа бид нар бодлого судлал улс төр эдийн засгийн ухааны салбар гэдгийг байгуулад одоо энэ салбарыг маань бол манай эдийн засгийн шинжлэх ухааны доктор Батшиг гэж хүн маань удирдаад ингээд аваад явж байгаа. Зүгээр энэ долоонд хэлэхэд одоо дөнгөж саяхан таны асууж байгаа энэ асуултын бас нэг хариулт болох бах. Шин ба хуучин эдийн засаг гэдэг нэгэн сэдв томоохон бүтээлээ бол өнгөрсөн 7 хоногт бас хэвлэлээс одоо гардаж авсан байгаа. Тэгэд энийг бол уншигч судлаач нар бол их уншууртаа одоо их сайхан бүтээл болжээ гэж үзэж байна. Тэгэхээр улс төр эдийн засгийн шинжлэх ухаанаас гадна бас энэ одоо нийгмийн шинжлэх ухаан болоод ерөөсөөл хүнийхээ хөгжлөлд чиглэлэх ёстой гэж хараад байдаг. Сүүлийн одоо нэг 20 жилийн турш бол нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүн бол нэг 4000 долллараас дээш гарч чадахгүй байгаа харагдаад байна. Энийг та юу гэж харж байна? Үнэхээр одоо хүн рүүгээ анхаарал хандуулах нь бол тийм ч одоо шин сурхаг зүйл биш. Улс орон болгоны л өмнө тавьдаг зорилго. За манай орны хувьд бол энэ хүний хөгжлийн индекс хоошо татж байгаа нь бол угаасаа хид хідэн зүйлтэй шууд холбоотой л доо. Яагаад вэ гэхээр тэр хүний хөгжлийг илэрхийлдэг гол зүйлүүдийн нэг нь бол боловсрол, эрүүл мэнд, нэг хүнд ноогдох дотоодын нөлөөтгөн түүнтэй холбоотой үзүүлэлтүүд байдгийг бол бид нар бүгдээрээ мэднэ. Гэтэл 1990 оноос хойш энэ улс орны хөгжил маань ингээд эргээд аваад үзэх юм бол боловсролын тогтолцоогоор хамгийн их оролцсон он жилүүд байна шүү дээ манай орны хувьд. Бараг 10-аад удаа ингээд бүтцийн өөрчлөлт, системийн өөрчлөлт, цөм хөтөлбөрч гэдэг юм ингээд ярьсан байна. Би бас нэлээд олон жил дэд улс орны салбарт ажилласан хүний хувьд бол энийг бас өөрийнхөө нэг ясмахаараа мэдэрнэ гэдэг шиг мэдэрчл байсан л да. Одоо ч гэсэн мэдэрчл байгаа. Яг тэр боловсруулалтын салбартаа хамааралгүй хүн гэж хаанч байдгүй. Бидний үр хөвгтөөс өгсүүлэл хичээл ном яаж явж байна? Бид раянда бүх эцгийнхүүд энийг харж штэ. Харин энэ далимд нэг шулуухан нэг зүйлийг ингээд хэлэхэд бол
энэ боловсруулалтын тогтолцооны ихэнх өөрчлөлтүүд дандаа одоо гадны заавар зөвлөгөөгөөр явагдаж исэн юм уу гэж бол харагдаж байгаа. Үгүй ээ. Ихэнхтэй. Тий. А зарим нь бол одоо шулуухан хэлэхэд бол тодорхой төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхийн тулд ч баг энэ одоо өөрчлөлтүүдийг хийж исэн ч юм уу гэж бол би бол заримдаа бол боддгийн хувьда. Яг өнгөрсөн 70 жилийн хугацаанд бол одоо социализмын үед гэж ярил л да. Одоо зөвлөлт холбоот улсын тэр хуучин боловсролын школоор явж исэн бол одоо ингээд сүүлийн 30 жил бол бас ингээд яг ямар тогтолцоог нэвтрүүлэх вэ гэдэг нь Америкас ч нэг хуулбарж үзээд Кембриж гэж яваал энэ аль нь ч таарахгүй цөм хөтлмөр тий. Тэгэхээр аль аль нь ингээд таарахгүй байсан таныхаар бол одоо ингээд гадны энэ тэр төсөл хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилготой тэрнээс үүш яг Монгол хүний хөгжилд таарсан ийм тогтолцоо биш байна л гэж хэлэх гээд. Яг бүх зөвлөгөө дандаа муу байна гэж бол байдгүй бах. Гэхдээ нэг зүйлийг шууд хэлэхэд бол бид нар Монгол улс өөрөө бие даасан тусгаар улс л юм бол боловсролын бодлого философоро өөрийн гэсэн чиг баримжаатаа түүнийг үл өөрчлөх хамгаалах тийм цөмтөө байх ёстой юм байна л да. Бид нар бол тийм хамгаалах цөмгүүгээр өнгөрсөн хугацаанд яваад иржүү гэж бол би бодож байгаа. Учир нь юу вэ гэхээр дээд боловсруулалт төр ерөнхий боловсруулалт төр ингэж их өөрчлөгдснөөрөө бид нарт өнөөдөр юу хожваа? Бидний 1990 он хүртэл олж ирсэн тэр ололт амжилтууд зарим талаараа бас ухарцсан биш үсттэй гэж бодоход бол аянда хүргэж байгаа. Тийм ч учраас энийг одоо илэрхийлдэг гол ойлголтын нэг бол боловсруулалтын тэгш бус байдал гэж ойлголт сүүлийн үед их газар авж штэ. Тийм. Тэгээ Монгол улсын хувьд ингээд аваад үцхээр хот хөдөө орлогын тэнцвэргүй байдлаас хамаарат биднийг одоо хамгийн ихээр имзэглүүлэх тэр зүйл бол боловсруулалтын болон эрүүл мэндийн тийм тэгш бус байдал газар авсан байна. Тэгэхээр энэ боловсруулалтын тогтолцоо үнэхээр сайн явсан бол эн чинь ийм байдалд бас хүрхгүй л байх ёстой байсан баг. Энэ талаар бас зарим судалсан судлаач нар интертэй би бас өнгөрсөн 2022 онд боловсруулалтын философ мөн соёлын боловсрал гэдэг сэдвэр хоёр том хилцүүлэг экспертүүдийн дунд хийж үзлээ л дээ. Тэгээ тэр экспертүүд юу гэж үздсэн бэ гэж нэгдүгээрт ер нь бол энэ боловсруулалтын асуудлыг бол үндэсний аюулгүй байдлын төвшөнд авч үзэхгүй бол болохгүй юм байна гэж. Өө за экспертүүд бол тэгж хэлж байгаа ихэнхэн. Хоёрдугаарт бусад улс орнууд өөрсдөө ингээд хөгжиж буй орнуудад боловсруулалт чинь ийм байвал сайн, тийм байвал сайн гэж зөвлөд өгдөг мөртлөө өөрсдөө жишээлбэл Америк бол хизээж боловсруулалтын тогтолцоог бусдаар заалгахгүй. Мэдээж тэд нар бол хүмүүс бодохдоо хөгжингүй орн юу гэж бид нар заалгадаг юм гэж байгаа. Гэхдээ гол нь тэрний цаана үзэл баримталтаа тэд нар юу гэж заасан байх вэхэр манай боловсруулалтын тогтолцоог заах, өөрчлөх энэ оролдлого бол бидний одоо үндэсний аюулгүй байдалд халтсантаа агаар нэг юм а гэх маягаар өөрсдөө бол цаана томхоглолцсон байдаг байгаа шүү дээ. Оо за манад бол тийм томхог байхгүй шүү. Манад бол тийм томхог байхгүй. Одоо айл ахиухан мөнгөтэй төсөл хөтөлбөр хэрэгжүүлсэн л бараг л одоо тухайн жилд ингээд боловсролын тогтолцоонд нөлөөлж явах жишээтэй л юм шүү дээ тий. Тэгэхээр түрүүн таваас асуулаа шүү дээ. Ер нь бол бид нар ингээд 90-аад оноос өмнө зөвлөлтийн уламжлалаар бас явж ирсэн гэж. Тий. А яг хуу ер нь боловсрол судлалын үүднээс аваад үзэх юм бол дэлхийн нийтээр академик боловсролын тогтолцоо бидний хувьд нөгөө Германоос эхлээд Оросоор дамжиж авсан тэр тогтолцоогоор явсан байна. А гэтэл 1990-аад оноос хойш болохоор прагматик гэж голдуу ярьдаг хэрэглээний шинжтэй боловсролын тогтолцоог Америк юм уу, Англи Саксоны уламжлалаас нь бас тодорхой хэмжээгээр ингээд бас нутгшуулахыг оролдсон байна л да. Тэгэхээр өнөөдөр эцсийн дүндээ 30 жилийн дараа эргээд харахад энэ хоёр тогтолцоо аль аль нь л давуу талтай багхгүй да. Би бол тэгж харж байгаа. Хүмүүс ч тэгж үздэг судлаач нар. Гэтэл манайхан Орос муухай энэ одоо хэрэггүй ч гэдэг юм уу? Тэр чинь ганцхан Оросын өмч биш шүү дээ мэдлэг ухаан гэдэг чинь. Зөвхөн л англ энэ хэрэглээгээр явна гэдэг. Гэтэл өнөөдөр бүх судалгаа дандаа хэрэглээний, дандаа инновацлог, дандаа техник технологийн маягаар ингээд явна гэж бол байхгүй шүү дээ. Тэгэхээр хөгжиж бич бай, ямар ч орон байлаа гэсэн нэгэн төл бүрэн ерхэд бүгд найрамдах тусгаар улс юм бол эн одоо боловсрлоо шинжлэх ухаана тэгш дүүрэн одоо монгол хэлээр бол тийм ээ авж явах нь л одоо төрийн бодлогын зайлшгүй зорилго байх ёстой гэж бол хэлж болно. Танийхаар бол одоо яг ямар тогтолцоо нь ер нь одоо яг таарна гэж бодож байна. Та өөрөө бас Эрдэнэтэн судлаач хүний хувьд юу гэж харж байна? За би бас өөрөө гадны дотны нэлээд болон ихтэй сургуулаар судалгааны хүрээлэнгүүдээр бас явж үзсэн, туршлага судалсан, урт богино хугацаагаар мэрэгжил дэвшүүлж ирсэн. Аа төрүүн хэлсэн үндэсний хэмжээний бас хилцүүлэг буюу одоо чандрын судалгаа хийгээд үзэж штэ. Тэгээд тэнд оролцож байгаа үе үеийн одоо боловсрол соёл шинжлэх ухааны сайд байсан, газрын дарга байсан, мөн одоо тэр салбарын эксперт хийгдэж байгаа хүмүүстэй ингээд ярилцахад. За одоо баг ихэнх нь дээ.
өөрийн өвөрмөц онцлог бүхий Монголын боловсролын тогтолцоотой байх нь гарцаагүй юм байна л гэдэг дээр санал нэг байсан. Өөрөөр хэлбэл гадныхнаас шууд хуулбарлах биш тийм үү? Өөрөөр хэлэх юм бол хуулах юм бол хуулж болно. Тэгтээ 100% биш. Социологийн судалгаа авсан ч гэсэн эхлээд нэг каноны проб гэдэг шиг асуулга үзээд аль асуулга нь болж болохгүй нь гэдгээ туршаад дараа нь одоо үндэсний хэмжээний судалгаа авдаг шиг боловсруулалтын тогтолцоон дээр бол одоо хэрвээ тэр пробод орж орох ёстой байсан бол энэ өнгөрсөн хугацаанд хангалттай орсон. Нэг ёсонтой туршилт тийм үү? Туршилт бол одоо хитэрсэн баг. Одоо бид нэр яг өөрийнхөө үндэсний чиг шугамыг барьж авах тэр цаг нь бол гарцаагүй болсон гэж бол болж байгаа. Тийм учраас Монголын онцлогтой гэдэг тэр юм аа л одоо төлхөө барих хэрэгтэй баг. Яагаад гэхээр манай орны хувьд бол хаанч байхгүй онцлогоо бид нэр дахиад хилдэг үсттэй. Дөрвөн үйлрэлтээ, нүүдэлчдийн өв уламжлалт та, өргөн уудам тал нутагт та. Тэгээ ийм оронд шууд суурьшмал амьдралын сургалтын тогтолцоог авчраад өнөөдөр ямар юм болж байна. Жишээлбэл би одоо нэг юм дээр бас баян сүүлийн үед эмзэглэж байгаа. Тэр нь юу гэхээр 6 настай хүүхэд гэж байна. Бид нар өөрсдөө Улаанбаатар хотод байхдаа 6 настай хүүхдүүдийг яаж сургалт хүргэж өгч авдаг вэ? Гэтэл малчны хүүхэд болохоор аав ээжээс нь хол 6 ч хүрээгүй байгаа шүү дээ. Тэр чинь оноороо бол сараараа хөх юм бол дотуур байранд ингээ байлгаад явна гэдэг энэ тогтолцоо жишээлбэл яг манай онцлог мөн үү? Та юу гэж бодож байна? Харин тийм энэ асуудал дээр бас эргэж харъя гэдэл олон жил ингээл сунжраал яриад байдаг. Яг бодит шийдэж чадахгүй л байна л да. Уг нь бол 7-8 наснаас байхад бол болно гэж хараад байгаа. Тэгэхээр манай философи урлын дээр сүүлийн үед хийжсэн одоо нэртэй эрдэмтэн судлаачид болох Даш Ундамж байдаг юм уу, Батэшг, Санжад, Чулуунбаатар Ахтамч, Нарангэрл Ахтамч энэ төргөл хүмүүс байна. Тэгээ энэ бүгд хүмүүсийн маань ингээд нэг өөр өөр ихэн хийсэн судалгааны үр дүн ингээд бид нэр авч үзээд төгсгөлд нь бол юу гэж ярьж байгаа вэ гэхээр хөгжил бол ерөөсөө найрсал юм байна гэдэг концепцийг их төлхөө баримталж байгаа. Найрсал аа? Тийм, найрсал, хармони. За. А энэ юу гэсэн үг вэ гэхээр энэ альч салбарын асуудлууд байлаа гэсэн бие биентэйгээ эвлэлдэн нэгдэх замаар цаашаа ингээ хөгжиж явна. Өөрөөр хэлэх юм бол дид системүүд бол өөрийнх нь хөгжлийнхэн замаар явна. Тэдгээр нь хоорондоо эвлэж явах хэвээр. Жишээлбэл би түрүүн Монгол зөгцөл гэж зөгцөж явах хэвээр. Гармоник. Жишээлбэл одоо түрүүн найрсал гэдгийг өшөө юугаар тайлбарж болох вэ гэхээр Монгол орны онцлог гэхээгээд аваад үзье л да дахиад. Аж үйлдвэрийн салбараар нь аваад үзье. Тэгэхүм бол монголч нь хөдөөж хоорон тийм үү? Газар тариалан, мал аж ахуй. За сүүлийн жилүүдэд улс орныг одоо авж явж байгаа гол салбаруудын нэг гэж ярьж байгаа уул уурхаа. Тэгээд одоо аж үйлдвэр. Энэ дөрвч нь өөрөө хоорондоо тэгвэл яаж найрсах вэ? Хэрвээ эдгээрийн найрслыг олохгүй бол үеийн үед одоо аж үйлдвэр одоо усан цахилгаан станц барих гэхээр тэнд малчд эсэргүүцчихэдэг. Миний уугуул нуугуул гэдэг газар тариалан эрхлээд явъя гэхээр малчдын мал нь орлоо гэд малчд тариалчд хоёр хоорондоо ингээд зөрчилд орж ирэв. Ингээд ийм зүйлүүд чинь манай улс орнд даяар хаасаагүй бий боллоо. Улс орны хөгжил нэг хүнд ногт дотоод энэ төвтөгдсөн 40,000-аас хэтрэхгүй байна гэдэг бол. Гэтэл яг үндэ гадны нөгөө хөрөнгө оруулалт эрчимтэй нэмэгдчихсэн 2011-12 онд анх удаа нэг хүнд ногт дотоод энэ төвтөгдсөн чинь миний санаж байгаагаар андуураг бол 40,035 долларт хүрч анх удаага одоо түүхэн дээд амжилтанд хүрж ирсэн шүү дээ тийм 35 долллараар нэмэгдсэнийг та хэлэх гэдэг юм даа тийм үгүй яг 40,000-аас дээшээ даваад тэр нь одоо нөгөө эдийн засгийн хэлгээр бол нэг дундаас дээш төвшөнд анх удаага хүрсэн гэсэн үг юм уу да тэгэл тэрнээс хойш нөгөө нэг эдийн засгийн тэлэлт гэдэг юм чинь буцаал доош унаад өнөөдөр бидний одоо хувьд бол ямар байна уу бүгд л мэдчихэж шүү дээ тийм гэхдээ төсөв бол одоо тэр 20 жилийн өмнөхөөс одоо бараг л 10-20 дахин нэмэгдчихэд байгаа шүү дээ тийм үү тэгтэл одоо ингээд дотоодын нийт бүтээгдэхүүн 4000 биш 40,000 болсон байх л ёстой гэж бодоод байгаа байхгүй юу тэгэхээр бусад улс орнуудыг харьцуулахад бол эдийн засгийн хөгжөөд ингээд төсвөн томроод ирэх инээр нэг хүнд ноогдох тэр дотоодын нийт бүтээгдэхүүн бол ингээд дагаад өсөд яваа харагдаад байгаа байхгүй юу тэгэхээр манайх бол ерөөсөө ингээд эсэргээрээ олчод байл л да бараг буурах гээд байна яах гэдэг Тийм тэгэхээр яг хуу бид хоёр нэг том системийн асуудал ярьж байгаа учраас би айл болох ерөнхийдөө ярихыг хичээж байгаа. Аа тэгэхээр манай орон яагаад энэ нэг тогтонг байгаад байна вэ гэдэг асуудал нь шүү дээ. Тэгэхээр энэний цаана олон шалтгаан байна гэж бид нэр одоо яриад байгаа. Жишээлбэл одоо эрх зүйн тогтолцоо маань шударга биш, оновчтой бишээс болоод гадны хөрөнгө оруулагчдыг үргээчлээ. Гэхдээ ойрын үед одоо шинэ хууль зүйн сайд нэлээд их мэдээлэл хийж ах шиг байсан тийм анзаарсан бол. За мөн одоо дотоод одоо авилгалын индекс ус өндөр байна. Өндөр байна. Буурж өгөхгүй байна гэж ярьж байна.
За би бас мөн авилгатай тэмцэх газрын одоо үндэсний хөтөлбөр дээр бас хитэн судлаач нарын хамт бас ажиллаж байна л да. Тэгээ ингээд улс орны дотоод нөхцөл байдлыг энэ төр бас судалж үзсэн тодорхой хэмжээгээр. Тэгэхээр бас л нэг эрх зүйн зохицуулалт за түүнийг нөгөө нэг шийдвэрлэх эрх баригчдын хүсэл эрмэлзэл гэдэг нь бол их чухал юм а гэдэг нь бол тэндээс бас харагдаж байгаа. Одоо хөгжлийн бодлого бол зөвхөн тэр тухайн ирэх барьж байгаа намын юм уу одоо засгийн газрын л одоо хөтөлбөрөөс л хэтрэхгүй л юм байдалд байна л да. Тэгэхээр уул нь бол урт хугацааны бодлогоо дагаад ингээд уламжлаад явах хэвээр байтал тэр уламжлал нь алдагдаад ах шиг байна гэж хараад байна. Оо тэр бол бүр инөөхөнд. Тий, төрийн залхамч чанар гэж байхгүй болчиход байна. Өөрөлдөх юм бол нэг сайд гарч ирэхээр нэг асуудал төвшүүлдэг гэдэг бүр тийм ойлголт одоо олон төмний дунд түгэн тархсан байна шүү дээ. Тий. Үнэхээр ч бас тийм байна үхээр тийм байна. Яагаад энэ нөгөө нэг сайд солигдсноос үл хамааран салбарын бодлого тогтмол явахгүй байна. Тогтвортой явах хэрэгтэй тийм. Аа, тэр нь тогтвортой явахгүй болохоор нөгөө бусад салбаруудтайгаа эн чинь хоорондоо буцаад бас уйлдаж өгөхгүй нөгөө найрсахгүй болчиход байна шүү дээ. Тэгэхээр бид нар хоорондоо найрсахгүй бол нөгөө эвтэй бол хүчтэй, эв чаазгаа буг барина гэж яриад байдаг мөртлөө яг төрийн эрх барих, шийдвэр гаргах төвшөндөө а бүр ингээд тодруулах юм бол одоо би өөрөө ажиллаж байгаа салбар дээр л аюул та. Шинжлэх ухааны академи, ихтийн сургуулиуд хүртэл хоорондоо тийм их одоо шинжлэх ухааны бодлогын төлөө, шинжлэх ухааны хөгжлийн төлөө найрсаж чадж яах үгүй юу гэхээр бас тийм ч хангалттай биш байх шиг байна. Тэгэхээр жишээлбэл та одоо шинжлэх ухааны технологийн их сургуулиуд 20 жил багшилсан гэж байна шүү дээ. Тэгэхээр яг дээд боловсролын тогтолцоо одоо ингээд өнөөдөр ингээд нэг дипломтой ажилгүйчүүдийг бэлтгэх чиглэл рүү яваад байгаа гэдэгтээ санал нийлэх үү та? За шууд бол бас нийлэхгүй. Аа. Аа, яагаад нийлэхгүй вэ гэхээр зарим үзэгчд маань бол дургуцж магадгүй. Аа. Нэгдүгээр хүн бас нэгдүгээр өөрийнхөө хийж байсан ажлыг шууд үгүйсгэхэд бас тэмч таатай биш байдаг бах тийм үү. За гэхдээ би субъектив утгаар нь хариулахыг хүсэхгүй байна. Аа. Ер нь бол би өөрөө яг төрийн өмчөд ихтэй сургуульд ажиллаж байсан болохоор ихтэй сургуулийн багш нар бол өөрсдийн чадах чинээгээр л боломжийн хэмжээгээр л одоо хангалттай сайн ажиллаж исэн гэж бол би харж байгаа. Одоо ч тэгж ажиллаж байгаа. Гэвч та боддоо тэнд ажиллаж байгаа профессор багш нарын цалин болон нэг оюутны сургалтын төлбөр нь нэгэн хувийн цэцэрлэгээс л доогуур одоо төлбөртэй байгаа шүү дээ. Хэдийгээр тэд нар төрийн өмчөд сургууль гэж байгаа боловч нийт орлого зарлага нь зарлагынх нь бараг 90 орчим хувь нь зөвхөн сургалтын төлбөрөөс л тогтдог. Үу тийм үү? Аа тэгээд тэр орлогын 70 орчим хувинч байдаг юм уу? Аа. Дунджаар шүү дээ. 50-70 хувинд бүр буцаал цалин болоод гараа авчиж байгаа. Аа тэр үлдсэн орлогыг хаанаас олдог вэ гэхээр сургалт судалгаанаас зарим орлогоо бол олно. Аа тэгээд дээр нь одоо саяхан болтол гарааны компани, дэрэгдээ үйлдвэрлэл аж ахуй нэгж инновацыг хөгжүүлэх асуудлууд чинь хууль эрхцэн хувьд ч бас бүрэн төгс төгөлдөр одоохондоо шийдэгдэг байгаа шүү дээ. Яг нь нөгөө талаараа бас яг нөгөө зах зээл нь хандсан мэрэгчлэр ингээд хүүхдүүд бэлдээд байгаа учраас ажлын байр хомс ийм асуудал бас байх шиг байна тийм үү? Оо байгаа. Тэрийг бол ерөөсөө үгүйсэхгүй. Яагаад үгүйсэхгүй гэхээр ийм байдгаа. Ер нь бол оюутнуудтай ингээд төгсөж байгаа оюутнуудтай яриахаар чи төгсөөд яг энэ мэрэгчлэр ажиллах уу гэхээр одоо баг тал илүү нь ажиллахгүй л гэж хэлнэ. Ихэнхээ. За бүр үү? Тий. Жишээлбэл зарим би төгсөөд шууд гадаадад үргэлжлүүлээ сурна гэсэн зорилготой. Зарим нь одоо өөр юмар магистр хийн, зарим нь өөр чиглэлээр ажиллана. Зарим нь одоо гарангуутаа яг мэрэгжлийнхээ дагуу ч гэсэн хувийн секторт аав ээжийнхэн ахт өнөрийнхээ бизнесийг үргэлжлүүлээд аваад явна ч гэдэг юм уу. Ингээд чиглэлүүд нь өөр. Инженерийн чиглэлийн мэрэгчлүүд бол ихэнх нь бүрэн ажил эрхэлттэй байдгийн ер нь бол. Бүр тэр дундаа эрэлт хэрэгцээтэй мэрэгчлүүд бол бараг булацалтад авдаг байна. Булацалтаа л авна. Ер нь бол 100% ажил эрхэлттэй байна. А зарим мэрэгчлүүд нь бол бас 100% байж чадахгүй л дээ. Тэр чинь нөгөө дандаа л зах зээлээс амарна. Хоёрдугаар сайн мэрэгчлэлтнүүдийн чинь нөгөө брайн дрейн гэж ярддаг шүү дээ. Нөгөө оюуны нөгөө Монгол тарих гадагшаа урсаад байна гэдэг шиг гадны компани, аж ахуй нэгжүүд өндөр үнээр хөлслөөд аваад явчихна. Тийм учраас одоо бол сүүлийн жилүүдэд ер нь төрд ажилтдаг хүний тоо чинь сонирхолч нь буураад байна гэж мэдэгдээд байна. Тэр тусмаа одоо шинжлэх ухааны академид ажилладаг хүмүүс ч гэсэн цөөрж байна. Тэгэхээр овоо хэдэн жил ингээд 5 жил, 10 жил бэлдээд, боловсруулад, лабораторид дээр ажиллах туршлагатай болгоод, хэл усын бэлдээд ингээд авсан мэрэгчлэнүүдийг нь хувийн хөвшил, бизнесийн байгууллагууд аваа явчихдаг. Тэгэхээр шинжлэх ухааны академи чинь юу вэ? Зарим нь болохоор бас ихтэй сургууль
аваад явчих. Багшаар аваа явчих. Тийм. Аваа явуун чи гэж та одоо нөгөө талаас тэр хүмүүс нь өөрсдөө явж байгаа гэсэн үг шүү дээ. Сонголт хийж байна гэсэн үг тийм. Тэгэхээр шинжлэх ухааны академи бол яг төрөл санхүүж байгаа учраас одоо тэр ажилтнуудынх нь цалин бол харьцангуй судлаачдын цалин харьцангуй бага юм болов уу гэж харагдаад байдаг тийм үү? Наазах нь ихтэй сургуулийн багш нараас л бага юм болов уу гэж харагдаад. Тэр бол үнэ. Тийм. Тийм учраас л хүмүүс сонголтоо хийж байна зарим тохиолдолд. А гэсэн хэдий боловч бас өөрсдөө энэ ажилдаа дуртай одоо олон жил энэ салбартаа ажилласан хүмүүс бол бас цалин гних гол болохгүйгээр ажиллаад явж байгаа гэж бол ойлгож байгаа. Тэгэхээр өнөөдөр бол одоо манай шинжилгээний академийн ярддаг нэг зүйл бол үгүй нэн тэргуун дадаглаад ихтэй сургууль эрдэм шинжилгээний байгууллагад ажиллахсдын цалин ижил тэнцүү болгоё гэсэн ийм юмыг бол байнга дэвшүүлэн тавьдаг. За өнгөрсөн жилийн хувьд бол бас боловсрол шинжилгээний сайд Инкам Монголын бас явуулсан бодлого зүтгэлийн үр дүнд бол тодорхой хэмжээгээр бас нэмэгдээд үе шаттайгаар бас нэмэгдээд явж байгаа гэж бас хэлж байна. Би санаж байна 1997 он би одоо Монгол Улсын их сургуулийг магистраар төгсөөд тэгээ шинжлэх ухааны академид одоо эрдэм шинжилгээний ажилтнаар орох гэж сонирхохгүй юу цалин гэж. Тухайн үед одоо цалин нь 30-40 мянган төгрөг байсан юм. Тэгээ би за энэ ч их сургууль багшлал нь хамаагүй дээр юм бэ гэж удаад би хойин их сургууль багшлаад явцсан байхгүй тухайн үед бол тэгэхээр тэр үеийн их сургуулийн багшаас баг авч ирсэн гэхээр одоо бол яг тэр төвшөндөө хэвэрэл байгаа юм байна тийм ерөнхийдөө бол нөгөө инфляцираа гэдэг шиг тэр төвшөндөө хэвэрэл байгаа гэж хэлж болно тиймээс сайн судалгаа хийгээд ном зохиол гаргаад одоо сайн бүтээл хийгээд тэр нь одоо ингээд юу гэдэг нь үйлдвэрлэлд нэвтрээд шинэ бүтээл оновчтой санал болоод явах юм бол одоо тэр хүний цалин урамшуулал нэмэгдэх боломж байгаа юу А байга хоёрдугаар тэр хүн өөрөө бас өөрийгөө нэг орлогжуулах тийм боломж нь бас өндөрсөн явчих нь шүү дээ. Аа. Жишээлбэл одоо тухайн салбартаа мэргэсэн судлаач, дээр нь одоо гадаад хэлний чадвар нь өндөр байх юм бол янз бүрийн төсөл хөтөлбөрт хамрагдах боломж нь мэдээж нээлттэй байдаг. Аа. Аа, тийм учраас зөвхөн цалингийн одоо доороос нь өсөхөөс гадна хувь хүний хөгжилд нь анхаарах явдал бол чухал байгаа юм л да. Гэхдээ л одоо бидний амьдрал хүн хүний одоо яг гар дээр нэрж байгаа цалин ямар байгаагаас хамаараад тэр хүн өөрийгөө хөгжүүлэх боломж нөхцөл нь бас буцаал тодорхой хэмжээгээр шууд хамааралтай байдаг учраас энэ байдал маань ингээл нэг эргэлэг байдал та 1990 оноос хойш өнөө хүртэл тодорхой хэмжээгээр байгаа л байх гэж бол үзэж байгаа. Шинжлэх ухааны академийн одоо бүтээлүүд одоо ер нь үйлдвэрлэлд нэвтрсэн байдал сүүлийн үед ер нь их баг сонсогдоогүй. Тэгэхээр юу манай шинжлэх ухааны академи эсвэл тийм одоо юу гэдэг нь судалгаа тал руугаа одоо даривтаа дэмждэг үзүүлэхгүй байна уу? Юутай холбоотой гэж таарч. За тэрэн дээр бол бас яг таныг буруутгах алавгүй баг. Манай хүрээлэнгийн хувьд болохоор бас тийм инновацийн чиглэлийн хүрээлэн бол биш. Тэгвэл бид нөр нийтдээ академийн бүрэлдэхүүн шууд харьяаны хүрээлэнгүүдийн асуудлуудыг бол хоорондоо ярилцдаг, мэддэг, нэгдсэн тайлан гардаг учраас яг бодит байдал дээр шууд бүтээгдэхүүн болж гарахгүй байна гэж бол хэлж болохгүй байна. Аа нөгөө талаар бол бид нэр яг энэ тал дээр нь бас дүгнэлт хийгээд өөрсдийнх нь хийж буй ажлыг олон нийтэд бас ойлгуулах, таниулах, түүнийхээ үр дүнгийн бүр улам нэмэгдүүлэх тал дээр бол бас хангалтгүй ажиллаж исэн байж болцшгүй гэсэн тийм дүгнэлтийг бас хийж л эдгэл та. Түүнээс биш одоо яг технологийн чиглэлийн хүрээлэн, байгаль шинжлэлийн хүрээлэнгүүд бол ямар нэгэн байдлаар инновацлог шин бүтээгдэхүүн шин технологиудыг бол байнга гаргаж байгаа. Тэгэхээр Монгол эрдэмтдийн бүтээл одоо үйлдвэрлэгч тэр хөгжлийн бодлогоч тэр одоо ингээд тусглаа олдог байх тэр цаг бол утгахгүй байх гэж найж байна. Энд юу н хамгийн дөт зам нь юу вэ гэж таарч байна. Үгүй ч үйлдвэрлэл нэвтрэл яваад байгаа шүү дээ. Аа. Байнга л нэвтэрч байгаа зүгээр их үе багуу гэл. Одоо жишээлбэл чамлалттай л байна гэж хараад байгаа. Тийм чамлалттай байна л гэж үзээд байгаа шүү. Зүгээр би бүгдийг бол тоонлон хэлж чадахгүй. Манай шинжлэх ухааны академийн эрдэмтэн нарын бичгийн дараг бол яг ийм асуудал дээр бол асар олон жишээнүүдийг бол дурдж чадна гэдэгт би итгэлтэй байна. Зөвхөн өнгөрсөн жил ихэд л одоо шүлсээр нөгөө ковидыг онцлох өөтийн чинь манай Монгол эрдэмтдийн бүтээл. Тийм, Монгол одоо манай биологийн хүрээлэнгийн захирал тэнд ажилладаг академич хоёрын л гол гаргасан бүтээл юм уу гэж би ойлгосон. Аа. За тэгэл одоо нилээд жишээ болгож ярьдаг юм байна лээ. Дахны ургамал газар тариалангийнхны гаргаж авсан үр тарианы соорт бол сүүлийн хэдэн жил Монгол орнд асар өндөр одоо үр ашгаа өгсөн соорт байна ч гэдэг нь Монгол хүрсэн зөгцсөн соорт болж таарлаа гэх юм уу. Ингээд хүрээлэн болгоноос ярих юм бол
бүгдээрээ л маш их жишээ баримт ярина. Тэгээд тэр шүлсээр одоо тэр одоо PCR шинжилгээ авах тэр одоо юу яагаад ингээд дэмжлэг авсангүй уулын хүмүүс бол шинжилгээ өгөхөд илүү дүүт амар байгаа байхгүй гэтэл одоо нийт Монгол төдийгүй дэлхийд дахин нэвтрүүлчихэд ер нь хэн хамар авахулаа суучихыг хүсэх юм бэ тийм биз. Тэгэхээр энэ яагаад ингээд төрөөс дэмжихгүй байна уу юун дээр вэ та юу гэж харж байна? Яг би зүгээр янз янз юм бол сонссон. Тэгвэл яг нарийн ширийн юм нь бол холбогдох эрдэмтдээс нь та тодруулж асуувал арай илүү бодтой бөгөөд шууд хариултыг өгөх байхаа гэж байна. Та яг юу сонссон юм бэ? Би бол тэр талаар хариулах нь зохимжгүй байхаа гэж бодчих. Ер нь бол төрөөс дэмжлэг баг байсан юм байна гэж харлаа тийм үү? Тийм л талтай. Ер нь нэлээд хөрөнгө мөнгө шаардах гээд байсан юм уу? Тийм л баг би одоо тэн дээр нарийн юм ярьж болохгүй баг мэдгэж юм чинь угаасаа. Тэгэхээр шинжилгээний академиас гарч байгаа тэр шинэлэг бүтээл одоо тэр нээлтүүд чинь яг үйлдвэрлэлд очихороо тэрийг нэг одоо хэрэгжүүлэх тийм юу одоо компани байгууллага ер нь хомс байна гэж харах уу? Юу гэж ойлгох уу? Яг таны асууж байгаа тэр эцсийн бүтээгдэхүүн дээр нь та тулгуурлаж асууж байна шүү дээ. Тэгэхээр тэр хоёрын хооронд чинь бас дамжлаг гэж байдгийн байна. Өөрөөр хэлэх юм бол тэрийг үйлдвэрлэлд нэвтрүүлэх, нутгшуулах, инновац болгох гэд энэ олон үе шат чинь бол манай Монгол улсын хувьд бол тогтолцооны хувьд бол бас нэг тиймч сайн биш байна гэж бол дүгнээд байгаа. Тийм учраас ойрын үед шинжилгээний технологийн хуулийн үзэл баримтлыг өөрчлөх тэр ажлын хэсэгт бас би ажиллаж байгаа л да. За ингээд үзэж байхад бол ер нь бол шинжилгээний бодлогын одоо нэгдсэн тийм зөвлөл байвал ямар вэ? Тийм учраас ихтэй сургууль эрдэм шинжилгээний байгууллагууд хоорондоо ямар харилцаатай байх вэ? Цохилтой байгээд асуудлуудыг бол яг ид ярьж байна. Бас энэ дээр хамгийн сайн гаргалгаа гэдээ бас эцсийн байдлаар бол одоохондоо шийдчихэйг бол байх шиг байна л да. Ер нь зүгээр бусад улс орнуудыг хараад байхад ер нь наазах нь л одоо шинжилгээний технологид оруулж байгаа хөрөнгө оруулалт нь дотоодын нэг бүтээгдэхүүнийх нь 1% ядаж л тэнцсэн байх гэдэг ийм одоо болцол тавьдаг юм байлээ шүү дээ. Манай тийм болцол ер нь уг нь байгаа юм шиг байгаа. Яг амьдралдаг хэрэгжихгүй байх шиг байна тий. Оо тий. Одоо наадахд нь ярихаар бид нэр хамгийн түрүүнд нөгөө нэг одоогийн ерөнхийлөгч хурл сүхийг ерөнхий сайд сайд байх үед нь хийсэн нэг арга хэмжээг бас жишээ болгож ярьдаг. За. Шинжилгээний ажилтнуудын анхдугаар чуулга уулзалт гэдгийг Монгол улсад одоо анхудаа хийсэн гэж байгаа. 2018 онд. Үзэ. Одоо шинжилгээний гэхэр чинь ихтэй сургуулийн профессор багш нар гэсэн бүгд төр орно шүү дээ. За. Зөвхөн одоо академи ажилчид гэсэн үг биш. Тэгээд тэд нар чуулаад юу ярьсан бэ гэхээр яг таны сая хэлж байгаа энэ тоог ярьж байгаа. Өөрөөр хэлэх юм бол судалгаа хөгжүүлэлтийн зардал буюу R&D гэж ярьдаг. Тэгэхээр тэр R&D-ийн хувь хэмжээ яг одоогийн байдлаар Монгол улсад 0.1 л буюу одоо 0.113 л байна гэж гарч байгаа. Нөгөө нэг наазах нь тавьсан тэр босгодоо бүр 100 дахин бага байна шүү дээ. Тэ босгоно. Тийм. Тэгээ одоо эн чинь бүр ингээд тодруулаад ганц хоёр жишээ хэлэх юм бол Азийн одоо дунджаас 10 дахин бага байна гэж байгаа. Азийн дунджаас 10 дахин бага. Одоо энэ судалгаа байдаг юм л да нэг statista.com гэдэг дээр ингээд энүүд байна. Тэнгүүд эндээс ингээд харах юм бол судалгаа хөгжүүлэлтийн зардлаараа хамгийн өндөр нь Израиль 4.8. Солонгос 4.5. Солонгос 4.5. Энэ хамгийн сүүлийн мэдээгээр. Швейцар гэж байна. Ингээл түүний дараа Швед, Герман, Япон, Австри, Америк, Дани, Финлянд зэрэг улсууд бол хамгийн өндөр байна. Тэгтэл манай Монгол улс дөнгөж 0.1. Ингээр одоо хэддгүүрт орно гэсэн үг юм уу? Аа энэ одоо тэгэл бараг хамгийн сүүлээс л байр эзлэн шүү дээ. Тэгэн шүү дээ тий. Тэгэхээр тэр нөгөө нэг шинжилгээний анхдугаар чуулга уулзалтан дээр юуг зорилго тавьсан бэ гэхээр ойрын хэдэн жилийн дотор энийг адаглаад нэг оронтой хооруу шилжүүлэх гэсэн зорилт тавьсан байхгүй юу? Нөгөө за. Тэгээ одоо тэрнээс хойш 4 жил боллоо. Байдал бол хэвээрэл байна. Тэгвэл энийг одоо нөгөө зөвтөх нэг юм нь бол юу гэхээр өнгөрсөн хугацааны цар тахал, нөгөө эдийн засгийн хямрал, за гадаадын хөрөнгө оруулалт ч өсөөгүй. Тэгээ энэ бүхэн маань бол энийг бодитогоор дээшлүүлэх боломжийг бол өнгөрсөн хугацаанд харамсалтай бий болгож чадсангүй л дээ. Хөрөнгө оруулалтын хувь хэмжээг нэг оронтой тооруу оруулна гэдэг чи одоо зөвөр одоо юу мөнгөний бодлогоор бодох юм бол энэ чинь бууруулна гэсэн утгаар ойлгох гэдэг. Энэ чинь 10 дахин нэмэгдүүлж ийм хэмжээд очих гэдэг шүү дээ. Хамгийн багадаа 10 дахин нэмэгдэж л нэг дөнгөж нэг оронтой тоо буюу 1% гэдэг түрх гэдэг шүү дээ. Харин тийм. Тэгэхэд ийм байхад чинь одоо та бодлоо тийм. Шинжилгээний хөгжил муу байна, технологи нутгшуулалт зөвшрүүлэлт муу байна, бүтээгдэхүүн баг гарч байна энэ төр гэд ярина гэдэг бол бас л заримдаа одоо зүүүлэн шилбэл юу юм бэ нэг хоньны нэг хашин морийг нөгөө байнг тижээж байдаг бордож байдаг нөгөө ирлиз 50% та 20% та ч гэдэг юм уу 25% та адуутаа уралдуулах гэж байгаа юм шиг л байдал эндээс аяндаа харагдж байгаа зү.
Гэтэ энэ бол яг одоо бид нар өөрсдөө нэх зөвтөх гээд байгаа чинь биш. Байгаа байдал маань одоо бол ийм байна. Жил бүр төсөв ярихаар ингэдэг нь штэ. Шинжлэх ухааны академи төсөвч бас давхар яригддаг баг. Тэгтэл бол гişүүд ингэж яриад байдаг байхгүй юу? Ер нь шинжлэх ухааны академид ингээл төсвөөс хангалттай мөнгө өгөөд байхад ер нь эрдэмтдэд нь юу ч хийхгүй зүгээр л ингээд ширээний ард нэг цаг өнгөрөөгөл ингээд юу ч хийхгүй ингээд бэлэн цалин аваа суугаад байна гэд шүмжлээд байдаг. Тэгэхээр та бүхэн бол энэ дээр бас нэг хариу тайлбар хийхтэй л юм байна тийм үү? Оо та сүүлийн 1-2 жил бас гайгүй тайлбар хийж байгаа гэж би бодож байгаа штэ. Яагаад тэгжилж байгаа нөхөхээр одоогийн энэ боловсрол шинжилгээ хааны сайд инх хамглан бас анх гарч ирээд яг таны энэ хэлж байгаа шиг юм хийсэн. Тэгээ бүр тэр чипти хэл шинжилгээ технологийн сангаас авсан бүх төслүүд ямар ч амжилтгүй хэрэгцсэн маягтай мэдэгдэл хийсэн. Тэгээд бид нэр ер нь бол дүгнэлт хийгээд яг л нөгөө түрүүний хэлсэн шиг өөрсдөө хийж байгаа юмыг бас таниулахгүй байна. Би ч гэсэн сайд тийм адилхан бодолтой байсан баг. Тэр бас тийм бодолтой байна тий. Тий, ер нь тэгж л харагддаг байгаа. Тэгээд би юуг нь хэлэх гэж байна гэхээр энэ удаагийн сайд харин анх удаага бүх хүрээлэнүүдийн үйл ажиллагаатай явж маш дэлгэрэнгүй танилцсан цорын ганц сайд. Юу вэ? Энэ хугацаанд ч одоо сүүлийн 10-аад жилд ч одоо баг 10-аад сайд солигдсон шүү дээ баг л зүгээр. Өө тэр хүмүүс чинь баг танилцчих амжихгүй зарим чөлөөлөгч байгаа шүү дээ. Тий, хэд хэд сар. Тэгээд яг зүгээр энэ сайдыг магтах гэж би энийг яриаг үлдээ. Нөгөө таны ярьж байгаа тэр шүүмжлэл өрнсөн тэрний мөрөөр сайд бүх хүрээлэнгийн үйл ажиллагаатай явж танилцсан. Арга хэмжээ авахгүй л уг нь танилцсан биз дээ тий. Яг үүндээ яг тийм байна уу юу гэдгээ бол харсан баг. Аха. Тэгээ энэний дараа бол байдал бас яг бодож ирснээс арай өөр юм байна гэсэн дүгнэлтэнд хүрх шиг болсон. Аа гэхдээ тэр нь бол сайн байгаа гэсэн үг гэж би хэлээгүй шүү дээ тий. Бүүр тийм одоо 0 байна гэж бол боддог бол арай ч тийм бишээ гэдгийг бол ямар ч зүгээр суудгүй байна гэдгийг ойлгосон гэсэн үг байна. Юу гэж зүгээр суух юм бэ ч одоо бид нар чи яг үүндээ суур судлагаан дээр явж байгаа хүмүүсийн онцлог гэж байдгийг. Би ч гэсэн магадгүй ихтэй сургуульд ажиллаж байхдаа бас тэр өнцгөөс нь хардаг байсан байж магадгүй шүү дээ. Их баг ямар нэг хэмжээгээр. Тэгээ дотор нь ороод ирээд ингээд ажиллаад үзлээ. Нэг өсөндөө би энэ хоёр салбарт хоёуланд нь ажиллаж үзлээ. Боловсролын салбар, судалгааны салбар гэдэг. Тэнгүүд суур судалгаа явуулна гэдэг бол тэгэл өөрсдөө би юм хийж яаг гээл зарлаад, тунхаглаад явж яадаг тийм хүмүүс биш байдаг. Тэгэх боломж ч байдгүй, тийм нөхцөлж байдгүй. Эн чинь бол нөгөө яг системтэй, тооцоотой, судалгаатай, цаг хугацаатай явж чад асуудал учраас нөгөө бүхнийг нөгөө судалгаандаа л анхаарлаа хандуулсан нэг тийм өвөрмц ажлын онцлог бас байдаг байна. Аа, тийм учраас өөртөө ингээл тайлбарлаад өмөрөөд яваад авах боломж байдг юм байна гэж. Ер нь тэхийгч бас зарим хүсдэг юм бэл. Аа, за за за. Одоо олон сайд нар дондаас ганцхан сайд та бүхний ажлыг ингэж явж бичил танилцсан гэхэр бас өнгөрсөн сайд нар ер нь яг юу хийжсэн болоо гэдэг ойлголт харагдаж байна. Тэгээд одоо сайд бичил танилцсны үр дүн ер нь гарах болов та юу гэж харж байна? Ядаж хонглын үзүүрт гэрэл харагдаад та бүхний авж байгаа цалин урамшуулал ер нь тодорхой хэмжээнд нэмэгдэх болов та юу гэж бодож байна? Гэвь би түрүү хэлсэн шүү дээ. Тодорхой хэмжээгээр өнгөрсөн жилүүдэд бас нэмэгдсэн. За. Жишээлбэл одоо цалингийн доод хэмжээ гэдгийг нь зааж өгсөн. Бүрөө. Тийм. Тэгээд тэр доод хэмжээнээсээ боломжтой бол дээш нь нэмхийг одоо зөвшөрсөн гэсэн үг. Аа. А гисэн хэдий боловч мэдээж нөгөө мөнгөний хэмжээ маань өөрөө хязгаартай юм чинь. Тэгж дээш нь бид нар бол нэмж чадахгүй л байгаа юм л да. Аа. Гэхдээ тодорхой хэмжээгээр бол урамшуулал олгох, үр дүнгийн нэмэгдэл олгодог болох, ажилласан жилийн нэмэгдэл авдаг болох гэдэг энэ зүйлүүд бол их баг хэмжээгээр бол ер нь бол овоо жигдрээд явж байгаа. Ядаж л одоо танаа философи бүрэлдэхүүн чинь энэ төрөний нэг хэлсэн юм дээр бачлаа. Өмнөх сайдуд нь бүгд юм хийдгүү байсан гэсэн үнцэг бол энэ дээр гарч болохгүй байх. За. А ягаад гэвэл тэр хүмүүс зарим нь бол тухайлаад ганц нэгтэй танилцах. Аа. А эсвэл одоо тоо баримт мэдээлэлээр голдуу танилцах ч юм уу. Тим зүйлүүд бол мэдээж байсан. Зүгээр яг бүх хүрээлэнгээр ингээд өөрөө бичилж яваад нөгөө газрын дарга нар энэ тэгээ яваад үзнэ гэдэг бол өөр алхам. Маш их цаг хугацаа орсон, өөр алхам байсан гэдгийг л гол нь хэлж байгаа. Аа. Тий. Аа тэгээ тэрний үр дүнгээл бол тэрний мөрөөр бол үр дүн гарч ийн үгүй бол бас гарч байгаа. Аа. Яг эдний хүрээлэн дээр энэ асуудал дээр нь анхаарах юм байна гэдгийг бол тэр хүн ойлгосон ёо. Аа. Мэдсэн ёо. Жишээлбэл одоо манай хүрээлэн дээр ирээд л одоо социологийн судалгааны салбар бол орчин цагийн лаборатори, тоног төхөөрөмж хэрэгтэй байна гэдгийг ойлгосон. Гэвч өнгөрсөн хугацаанд хөрөнгө оруулалтууд бол бас сайн шийдэгдэхгүй байна. Наадхан санал асуулга явуулах гэхээр л боломжгүй байдаг гэсэн тийм. А одоо ч гэтэл хувийн судалгааны хүрээлэнгүүд чинь болохоор таблеттэй, шин тоног төхөөрөмжтэй тэгэл одоо давуу талууд зөндөв нь шүү дээ. Хэвлэх хувилах төхөөрөмжүүд нь хүртэл одоо орч үеийн байх жишээтэй. Бид тэгэхэд бас
заримдаа одоо бас хэлэхэд хэцүү. Техник технологийн нөхцөл байдал бас бас тийм ч сайн биш юмнууд бол байдаг. Социологийн судалгаа явуулна гэдэг чинь нэг ёсонд бол бараг сонгуулийн санал хураалтын хэмжээний л асуудал тийм далацтай явахаас аргагүй байдал ордог шүү дээ тий. Гэхдээ манай социологийн судалгааны салбар бол саяхныг болтол бараг улс орны хэмжээнд бас цорын ганц социологийн судалгаа явуулдаг шахуу тийм суур судалгаа явуулдаг газар байсан. Мэдээж бас Монгол улсын их сургуулийн социологийн тэнхим гэж байгаа. Тэр тэнхимд бас хийдэг байсан. Тэгээд сүүлдээ бол одоо сүүлийн 10-20 жил бол ховийн судалгааны байгууллагууд бол маш их газар авч авч байгаа л даа. Таны сая асууж байгаа тэр сонгуулийн судалгаан дээр бол төдийлөн одоо бид нар бол нэх оролцоо бас байсан байна. Ягаад гэхээр нөгөө өрсөлдөгч нар нэг бодлоос олон болж эхэлж байна. Тэгэхээр бид нар түүнтэй зэрэгцээд хүний нөөцийн чадвар, арга зүй, технологи, техникийн хувьд илүү байжж л одоо сайн судалгаа хийн шүү дээ. Харин тийм шүү дээ. Тэр ч ядгаа бас үндсэн үеийн өөрчлөлт хүртэл та бүхний судалгаатай шууд холбогдож байгаа бах тий. Холбогдохоор үл барам. Манай улс төр эдийн засгийн эрх зүйн салбарын гол судалгааны нэг байна. Тэгүр хамгийн сүүлд бол бид нэр тогтвортой хөгжил ба үндсэн хуулийн үзэл баримтлалын судалгаа гэдэг нэг суур судалгааг Академич одоо Чулуунбаатарын одоо хамтарсан багийн дор хийгээд дууссан байгаа. Ялангуяа энэ хүрээндээ бол үндсэн хуулийн өөрчлөлт, үзэл баримтлал анх тэрийг одоо шинээр тогтоож авах үеийн одоо бичвэрүүдийг энтер сэргээж харах судлах энэ ажлуудыг хийсэн. Зүгээр энэ дайлам тэлэхэд бол манад бас үе үедээ бас нэртэй эрх зүйч нар, хуульч нар бол ажиллаж байсан. Хамгийн сүүлд бол үндсэн хуулийн хийх баригч гэдэг Бирагийн чимэдгүй хүртэл манай энэ салбарын одоо гол эрдэмтэд танай хүрээлэнгийн ажилтан байсан. Ажилтан байж байгаа нас барсан. Наацхан л ингээд Монгол дах одоо ядуурлын хэмжээг тогтоох асуудал дээр ингээд газар байгуулаг болгонд өөр өөр тоо хилээд байдаг. Энэ асуудал дээр ерөн зүгээр нэг цэгцтэйл нэг бодиттой тоол гаргах дээр танаа хүрээлэн бас анхаарах болов уу гэж хараад байгаа шүү дээ. Ваа яг ерөн тэгэл ядуурлын хувь хэмжээг тогтоох, өрхийн орлогын хэмжээ мэмжээнд төр бол энэ социологчууд, нийгмийн ажилтнууд, статистикчд, хүн ам зүйчд гэл бүгдээрээ л ийм юм руу хамтдаа оролцож байгаа. А бидний хувьд бол онл арга зүйн асуудал дээр бас янз янзын сургалт, семинар энтер хийжсэн юмнууд бий. Жишээлбэл одоо ЮНЕСКОгийн нийгмийн шилжилтийн өдөрт хөтөлбөрийнхэнтэй хамтраад жишээлбэл одоо дундаж давхарх гэж хинбэ гэх тээ. Энэ асуудлаар хүртэл бас хурл хийж явах жишээтэй. Жишээ нь одоо давхарх гэх үү, давхраа гэх үү гэл одоо ч бүгэн дээр хүртэл нэр томьёон дээр хүртэл одоо эцэлс тогтохгүй юмнууд бас зөндөл гарч идэг л да. Нөгөө нийгмийн асуудал ямар сандал тэр нөгөө одоо social exclusion гэдэг үгийг бид нэр тусгаарлагдах гэх үү, тусгаарлагдах гэх үү гэдэл. Одоо нэр томьёоны хилцүүлэх хүртэл шинээр нутагшж байгаа үзэгдлүүд учраас хийх. Олон улсын одоо нэр томьёог одоо Монголд яаж нутагшуулах вэ гэдэг асуудал дээр яаж орчуулж одоо хөрөх вэ гэдэг асуудал бас. Одоо тэгээд саяхан хүртэл том асуудал гарсныг таа өөрөө мэдчихэж байгаа шүү дээ. Нэр томьёог хэрхэн хэрэглэхээс өксөлөөл тийм. Өө тэрийг би таниссах гэдэг л та. Үнэхээр одоо тэр одоо нийгмийн тэр одоо юу гэдгийг баг орлоготой хэсгийг ер нь олон улсын хэмжээнд ер нь яаж нэр томьёогоор нэрлэдгийг тэрийг одоо Монголд орчуулахаар одоо Эрдэнэтд нь юу гэж орчуулдгийг, яамных нь юу гэж орчуулдгийг, яамных нь бол одоо уулных ингээд орчуулсан гэдэг тэрнээсээ болоод сайдыг огцруулсан шүү дээ. Тэгэхээр энийг ер нь юу гэж ойлгох вэ? Ер нь бол нийгмийн философи, социологид бол давхраажилтын онол гэж гол онол үүдэг. Стратификацийн гэж. Аа за. Тэгэд энэ онол анх одоо бүр түүхээс нь ярих юм бол галт тэргэнд хүмүүс олон янзын одоо үн ханшаар явж ирснээс л эхэлсэн гэдэл ярьдаг л да Эрдэмтэд. Нэг хэсэг нь болохоор нэг офшак гэд нийтэд явж байна тийм үү? Нөгөөх нь болохоор нэг суудалтай юмд явж байна. Нөгөөдөл нь болохоор бүр VIP маягийн нэг галт тэрэгний өрөөнд явж байна. Ингээд дор хаяж гурван янзаар явж байгаа нь купенд яваад байна. Тийм, купенд явж байгаа нь ямар учиртай юм бэ гэдгээс санаа аваад энэ бүтэн давхраажилтын онл анх гарсан гэж ярьдаг. Бүр яг тэр стратегид гүгн өөрөө нарийн арих юм бол бүтцийн геолог буюу структур геологоос анх гаралтай үг л дээ. Страт гэдэг нь газрын үе давхраа гэсэн үг. Эндээс нийгмийн давхраажилт гэж гарч байгаа. Тэгэхээр тэр давхраажилтын тодорхой нэг хэсгийг юу гэж нэрлэх үү гэдгээс л энэ маргаан үүслээ л дээ. Тэгээд бид нар бол нийгмийн ажилтнууд, социологс нар өнгөрсөн хугацаанд бол нийгмийн эмзэг бүлэг, нийгмийн одоо ядуурл, ядуурл хүн амын одоо цөөнх, зорилттой бүлэг гэл нөгөө нэг яг хэрэгжилж байгаа одоо хилцэж байгаа асуудлаасаа хамаарат л янз бүрээр нэрлээ явж байгаа. Ер нь тэр давхрааны асуудлыг 1990-аад оноор хүртэл ярихдаа
үннийг хэлэхэд бол бас хэрхэн яаж нэрлэх вэ гэдгээс хамаарат энэ чиглэлийн нэртэй эрдэмтэн гүн цан бугоон номон төртөл бас ёроолын давхарга гэж хүртэл бас хэрглэжсэн тохиолдол хүртэл байдаг юм 90-аад оны их үеэр. Үгүй заа. Бүгээр тэгж амар нэрлэжсэн юм уу ч. Гэтэл одоо бол тэр үгийг бол хэрэглэхгүй шүү дээ. Зүгээр л нийгмийн дунд давхраа дээд доод ч гэдэг юм уу. Янз янзаар бүлэг гэж яриад байдаг тийм. Зүгээр бас яг үндэ бас уул гэж хэрглэж байгаа юм би бол амьдралтаа бас нэг хайхтар сонсоггүй шүү яг үндэ бол. Тийм үү. Жишээлбэл одоо соёлын салбарт саяхан болтол соёлын үеийг тээгч гэдэг үгийг түлхүү хэрглэжсэн. Тий. Тэгсэн чинь тээгч гэдэг нь одоо тээгч ихтэй адилхан сонсогдоод байна гэд. Өвлөн уламжлагч гэдэг нэр томьёогоор сүүлийн 2-3 жил эрчимтэй хэрэглэгдэж байна. Тогтвортой хөгжил гэж үг байна. Тий. За энийг ч гэсэн зарим судлаач нар бас шүүмжилдэг байсан. За. Яагаад вэ гэхээр тогтвортой гэдэг үг чинь өөрөө тогтон гэсэн үг. Тогтон юм өөрөө тэгвэл хөгжилтэй байж болох уу? Аа. Чи үгүй хэвэл локи зөрчилтэй болчихж байгаа сте. Тийм бэ. Тэр битгэл буцаагаад англи руу нь хөрвүүлэх юм бол стабилити гэдэг үг болно. Гэтэл энэ үг нь өөрчлөгдөхгүй байх гэсэн агуулга бас шүү дээ. Гэтэл энэ үг нь болохоор sustainability гэсэн үг шүү дээ. Sustainability development. Тийм учраас энийг анх орчуулахдаа бол уг нь тулхтай хөгжил гэж орчуулвал зүгээр байсан юм аа гэж бас хэлж ах чишний ч юм уу. Гэхдээ энэ үг одоо аль хэзээ нэгэнд хэвшилсэн, хоногшсон. Энийг энэ чигээр нь хэрэглээл явах байх. Та ингээд харсан байх. Одоо сүүлийн үед бол засгийн газар тэр алсын хараа 2050 гээд сүүл одоо ирэх 30 жилийн одоо хөгжлийн бодлогыг тодорхойлоод одоо тодорхой тоо баримтууд ингээд тооцоо хийгээд эхэлсэн ба штэ. Тэгээд тэрэнд одоо 2050 онд хүрэх боломж байгаа юу, үгүй юу гэдэгт та бүхэн бас эрдэмтдийн хувьд бас өөрсдөнтэй гэсэн бодолтой л байгаа бах та. Хэр бодиттэй одоо ийм одоо төлөгөө болж чадах вэ? Гэхдээ та бол шүүмжилж байгаа нь бас сонссон ба штэ янзан те. Нэгэд тийм. Тэгээд ингэж асууж авах шиг байна. Би бол тэрний 2-р бүлэг буюу үндэсний үнэт зүйлс гэсэн бүлэг дээр нь л ажилласан. Бас оролцсон тодорхой хэмжээгээр их бол хэмжээгээр. Та тэр өөрөө оролцсон юм бол шүүмжлэхгүй юм байна да. Гэхдээ яг тэр чинь ганцхан миний бүтээл биш. Тэрний олон хүний хамтын үзэл санаа орсон ийм зүйл. Аа бусад нөгөө салбаруудыг нь бол би мэдхгүй. Аа. Аа эргээд харахад бол томьёолын хувьд бол бас дажгүй гайгүй томьёолууд бол болсон гэж би бол хөвдө бодож байгаа. Гэхдээ а яг таны одоо асууж байгаа шиг зарим нэгэн хүмүүс батлагдсны дараа нь ярьж байгааг сонсоход бол нэлээд бас тунхагийн шинжтэй. Хитрхи мөрөөдлийн тоонууд харагдаад байгаа шүү дээ. Нэлээд мөрөөдлийн шинжтэй. Жишээлбэл одоо дундаж давхаргыг 70% дээш гаргана гэж байна уу? Гэх мэт ийм зүйлүүд ингээд 30 тавьдсан байх жишээтэй. Миний санаж байгаагийнх нэг хүнд ноогдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг дор хаяж 12 сая долларт хүргэн гэж байгаа юм. Тэгэхээр сүүлийн 30 жилд 4000 дээрээ гацчаад одоо дараагийн 30 жилд шууд 4-5 дахин өсгөн ч гэж юу аах вэ гэж бодчихлаа би. Тийм. Тэгээд жишээлбэл одоо үндэсний үнэт зүйлийн хэсгийн төр дээр бол бас нөө суурьшмал иргэншлийн асуудлын төрөө нэлээд олон дахин давтагдж орсон байгаа. Магадгүй ингээд эргээ санах юм бол зарим нэр томьёогийн томьёоны давтамж нь тэнд бол буруу юм байхгүй. Давтамж нь зарим жоох их байж магадгүй. Аха. Яг бас одоо үнэт зүйл, соёлын үнэт зүйлс, үнэт зүйлсийн нэгдмэл байдал буюу айдентити гэж ярьдаг шүү дээ. Тэрний хувьд нөө ирээдүйн тэр 2050 онд байх залуучуудаа хандсан тийм бодлого энэ нь жоохон багвтархан байж магадгүй. Хүн рүүгээ чиглэсэн бодлого гэж хэлэх гэдэг. Тийм, ер нь бол тийм. Яг тэр үеийнхэн хүн рүү буюу хандсан юм нь жоохон баг байж магадгүй. Ер нь манай хөгжлийн хөрөнгө оруулалтыг хараад байхад ер нь зүгээр нэг барилга байгууламж дэд бүтэц оо цемент рүү гэх юм уу да явуулаад ах юм ихэвчлэн уул нь бол бусад улс орнуудыг харахад ер нь хүний хөгжил рүүгээл энэ боловсрал эрүүл мэндийн чиглэл рүүгээл илүү үйлчлэгийг сайжруулах тал дээр л оо хөрөнгө оруулалт чиглүүлдэг гэдээ харагдаад байгаа. Тэр эсрэгээрээ яваад байгаа шиг байна. Одоо заримдаа хүмүүсийн ярьж байгаагаар судлаач нар ч бас Монгол бүх юм эсрэг байдаг гэсэн. Тэгээд одоо тэгэл ах шиг байна тийм. Гэтэ тэр нь ч юу байх вэ зүгээр. Таны хэлж байгаа онцгтаа би 100% санал нэг байна. Ягаад тэр хүнийхээ хөгжил рүү мөнгө хий чадаагүй хүн тохиолдолд нөгөө тэндээс гарах үр шим нь улмал холдоод байна. Магтлалтай. Тэгэхээр ерөн зүгээр ерөнхий боловсролоос нь эхлээл одоо жишээлбэл Япон лувга хөгчий гэж яриад байдаг. Тэгэхэд Япончууд бол хүүхдийг одоо эхлээд зөөхөн болгох тэр суурин тавьж байгаа дараа нь шинжлэх ухааны мэдлгүүдийг нь одоо ингээд цогцоор нь өгөөд эхэлдэг гэж хараад байдаг. Тэгэхээр манайх болохоор ерөөс ингээд баахан ингээд нэг даалгавраар ингээд нүдээд байдаг. Яг тэр хүүхдийнхаа хүмүүжил яаж зөөхөн болох вэ? Монгол ёс заншил ямар байх ёстой гэдэг гих мэтчлэн олон асуудал дээр ингээд орхигдоод байна гэж хараад байх юм. Та бол яг л асуудлын голыг л хэлж явах шиг санагдаж байна надад. Яг тэгэхээр би таныг дагаж ярьж байгаа даа биш. Манай боловсролын хуулинд
ер нь 90 оноос хойш хизэнээс нааш яг нөгөө монгол хүнийг бэлдэн гэж бол зааж өгөөгүй юм бэл. Монгол хүнийг бэлдэн хөгжүүлнэ боловсруулна гэж. Гэтэл таны ярьж байгаа бол Япон, тэр Израиль энэ төр ингээд судлаач нарын одоо хилцүүлэг ярианаас үзэхэд судлаад үзэхэд яг л тэр хүнийг бэлдэн, Израиль хүнийг бэлдэн. Япон хүнийг бэлдэн ирээдүйн. Гэж зааж өгдөг болохоос биш. Дэлхийн монгол хүнийг бэлдэн гэдэг тийм заалт хизээч хуулиндаа заадгүй. Тийм учраас тэр цаана байгаа үнэт зүйлс өв уламжлаа тодорхой хэмжээгээр нь хатуу барина. А гэхдээ дэлхийн боловсралыг, чанартай боловсралыг, орчин үеийн боловсралыг олохоо бол хизээч гэхгүй. Тэгэхээр манайхан ч ингээл нэг сайн юм авахаар л Кембрижийг авчул сайн болчин. Финляндийн загварыг дуурайчул сайн болно. Скандинавийн орны буюу Нордик загвараар л явал сайн болчихно гэдэл одоо нэг тийм хялбарчлах гээд байна уу гэсэн санаа эндээс харагдаад байна. Шинжлэх ухааны ажилтнууд одоо юу гэдгийг өөртөө хүүхдүүдийн боловсролд ер нь хэр зэрэг анхаарч амжилттай бол гэж би бас дотор бодож суулаа л да. Яг үнэн хэлэх үү? За. Яг үндэ бол одоо хосгонож жичлэх юм уу, үннийн жичлэх юм уу? Магадгүй муу л эцэггийн нэг байж магадгүй гэж би бодож штэ. Үгүй ээ. Яагаад вэ гэхээр яг одоо нөх хүүхдүүдийнхэн сургууль, хичээл номлолд нөгөө нэг загасчны мөр усгүй гэдэг шиг төдийлөн анхаарч чадахгүй байх явдал бол миний хувьд бол түгэмэл байдаг. Зөө зөө. Тий. А тэгтээ одоо мэдээж бас яаж орхоосон байх уу? Манай одоо манайх чинь 3 охинтой гуруулаад сургууль сурж байна. Ялангуяа одоо энэ жил хамгийн бага нь 1-р ангид орсон. Өөц. Маш том асуудалтай. Тий. Тий, ер нь тэгэл бусад айлуудад ямар байдгүй яг л тэрний нэгэн жишгээр л одоо асуудал бол ар гэрт бол өрнж штэ. Тэгэхээр даалгавар хэлэх гэж дайм болж ингэж юу? Оо тэр тодорхой. Тэгээ одоо та өөрөө дээд сургууль багшиж байгаа оюутнад харьцаж байгаа хүн 6 настай хүүхдтэй ингэ даалгавар хэлэхэд бол амаргүй байна уу? Тэгэл мэдээж ээж нь л харьцдаг юм голдуу. Аха. Би бол бити хүүхд загнаад Утаач өмөрөө суулдаг юм. Тэ даалгавар хийхгүй тал руу нэмэн шүү баг. Баг л тэр тал руу гол байж та. За энэ ч одоо нэг тийм хэцүү сэтгэвтэй явж байна. Яг хаа багш нар хүүхдүүдтэй яг хичээлийн заагтаа ингээд оо бусад хүүхдэд заадаг шиг зааж чаддаг юм болол гэж би тэгж хэлэх гээд байна. Тий яг хаа ер нь заримдаа ингээд ганц нэг хичээл номын даалгах гэхээр бухимдах, уурлах явдал бол түгэмэл байна. Яг хаа аз болоход бас манай хүүхдүүд гайгуул сураад идэх юм шиг үлээ. Би бол яг үнэнийг хэлэхэд ерөөсө хүүхдүүдэд хийж шахтгүй. Үгүй яагаад? Харин зэсэргээр одоо ингэж хичээлээ сайн хийвэл одоо ерөөсө арай л өөр төвшөнд амьдрна гэж хэлдэг. Тэр бол өөртөө яг миний суур концепц үзэл санаа. За. Яагаад вэ гэхээр одоогийн манай боловсролын тогтолцоо чинь хит шахснараа бас сайн байхгүй юу? Бас нэг яригддаг сэдвүү шттэ. Тий. А хоёрдугаарт би тэр хүүхэд өөрөө зөв төлөвшөөд зөв л явах юм бол одоо зөв хүмүүжил хандлагатай байх юм бол хүнээр шахуулахгүйгээр өөрөө итгэвчтэй төлөв байдал руу шилжих ёстой гэж би боддог байхгүй аянда. За за. Тэгсэн мөртлөө би бусдын үр хүүхдэд найз нөхдөд болохоор бүр амгаа чилтэл одоо жишээ зөвлөгөө. Амар мондөг зөвлөгөө өгөөд өгч байгаа жишээ те. Би тэгтээ өгье гэж өгдөг л те. Тэгээд олон жил дээд боловсролын салбарт байлаа. Хүүхдээ ямар чиглэлээр сурах уу? Тэгэл одоо сургуульд яаж ордгийн гэл маш их асуудаг байлаа. Одоо сүүлийн үед бол би юу гэж гол зөвлөд өгөхээр аль болох сонирхлын дагуулаараа л гэж хэлдэг юм. Эхний ээлжинд. За. Аль болох сонирхол. Би бас нэлээд олон жил сургалтын албаны дарга гэдэг тийгэд оюутан эцгэхтэй ажиллаж исэн туршлах дээр үнслээд харах юм бол эцгэхчүүд өөрсдөө тэр хүүхдийн хүмүү хөгжил, онцлог, сонирхлыг харгалцахгүйгээр зөвхөн өөрсдийн одоо өөрсдөө сурч чадаагүй мэрэгчлэрээ сургах гэдэг ч юм уу. Өөрсдийнхөө авж явж байгаа аж ахуйг ирээдүйд өвлүүлэх гэдэг ч юм уу. Ийм одоо хувийн сонирхол шаардлагын үүднээс ингээд их шахсан байдаг үр хүүхдээ. Тэгж орсон хүүхдүүд баг ихэнх нь амжилтгүй сурдаг. За. Сонирхохгүй юм чи ойлгомжтой шүү дээ. Таврынхаа хүүхдэд ирдэг одоо мэрэгчлэгийг нь чиглүүлэхгүй юм байна тийм үү? А зүгээр дотор бол бодцсон л явж байгаа гэхдээ. Одоо оюутан уу? Одоо энэ жил яг одоо 12 дугаар анги төгсөн. Манай нэг том хүн маань тий. Тэгэл одоо ямар мэрэгчлэр сурах уу гэж бас л ид ярьж байна. Ер нь бол ард талд их асуудал байгаа. Тийм бай. Тэгээ одоо миний охинд ер нь ийм мэрэгчлэл зохих юм биш үү гэж та өөрөө зөвлөе гэж бодохгүй юу?
яг тэрийг одоо судал би өөрийнхөө хэмжинд бол судалцсан, оншилцсан, тогтооцсон байгаа. Дотор охин тэнд сонирхож байгаа гол нь тийм. Тэр үтгэл бас тест энэ төр өгөөд бас чиг хандлага ориентацийн бас харцсан байгаа. Тэр хүүхд өөрөө тэгэл одоо эсвэл өөрийнх нь хичээл зүтгэл мэдэх баг. Би нэг ч удаа шахаж шаардж байгаагүй даалгавраа хий энэ төр гэж. Тэгэл одоо SAT гэж англи хэлний нэг шалгалт байдгийн тэрийг өгж явах шиг байсан. Ойрын үед IELTS гэж бас өгж явах шиг өгнөл гэж явах шиг байсан. Тэгээд бүх юм тэндээс л амарх бах та. Хүүхдүүд тэнь улсын сургуульд явдггүй, хувийн сургуульд явдггүй. Та бас нэ сургуулийн сонгохдоо яаж сонгодог вэ? Манай Улаанбаатарын чинь хэрэгцээ шаардлага бол ажилд ойрхон гэдэг нь гол байдаг байлаа. Яа за. Анх сургуульд орж явахдаа тэр л шалгуураар л ер нь явдаг шүү дээ. Яа за. Ажилд ойрхон аав ээжийнх нь ажилд ойрхон нь л их чухал байна. Би гэрд биш ажилд ойрхон. Тий, ажилд ойрхон чухал. Аа, ажилла тараа шууд хүүхдээ авахд. Аа. Тий, тэр шалгуураар л явчихна. Тий. Танаа гэр бүл жишээлбэл ямар мэрэгчлээ? Таны гэр бүлийн үнөө? Манай гэр бүлийн хүн бол өөр эдийн засгч, статистикч мэрэгжилтэй хүн л дээ. Бас Австралид актуар гэж мэрэгжлэр бол мастерын зэрэг хамгаалсан. Магистрийн зэрэг хамгаалсан. Тэгээд ямар ч үсэн бид хоёрын мэрэгжлээс л өөр байгаасаа гэж би бол бодож байна. Аа. Хүүхдүүдийн мэрэгжил сонголт бол. Тийм үү. Би харин таны гайхад байл та. Уул нэг сургуульд одоо олон жил багшлсан. Тэр хэмжээний өндөр цалинтай байсан ягаад доошоо одоо шинжлэхүүн академи руу бага цалинтай газар руу сонирхоод байна. Би бол таныг жоохон хардж байна. Гүү гүү юу гэжтэй. Ер нь бол мэрэгжил бүхэн сайхан гэдэг шиг ажил бүхэн ч өөрөө зорж хүсэх юм бол тэр нэг цалингийн бага саг зөрөө бол бас асуудал биш гэж би боддгийн яг үндэ бол. Аа, сонирхол. Сонирхол, хүсэл эрмэлзэл. Би одоо нэлээд олон жил багшлсан байж тээ, тийм үү? Удирдах менежер. Одоо бас нэг жоохон судалгааны ажил хийх хин. Миний хувийн хөгжилт ч тэр бас магадгүй одоо гадны дотны явж үзсэн туршлага байгууллагад ч бас тодорхой хэмжээгээр хэрэг болох юм болов уу гэж ингэж бодож байна. Зөвхөн одоо манай хүрээлэнгийн хөвдөл гэж ярил л да. Бид нэр ойрын үед бас өнгөрсөн 50 жилийнхэн судалгааны үр дүн энтрийг нэлээд нэгтгээд бүр сүүлийнхэн судалгаан дээр түлхүүрл анхаарад Монгол улсын одоо хөгжлийн бодлогоор нэг тийм нэг цогц зөвлөмж боловсруулах ажил дээр ид ажиллаж байна. Энийг бол боловсрал шинжлэх ухааны яамны одоо захиалгаар хийж байгаа. Тэрийг бол энэ ондоо багтааж гартуулж өгнө гэж бодож байгаа. За ер нь бол бас танаа хүрээлэнгийн 50 жилийн ойчин бас энэ сард тохиож байгааш би сонссон юм байна. Тийм тийм яг зөв. Ер нь бол 1972 онд бас энэ дайланд хэлэхэд манай философи хүрээлэн анх үүсч байгуулагдсан түүхтэй. Тэгээд тэр үед бол философи социологи эрхийн хүрээлэн гэж үүсч байгуулагдсан юм л да. Тэгээд 50 жилийн хугацаанд бол бас чамгүйл одоо түүхэн үүргийг энэ Монголын оюун санааны ертөнцид амьдралд үзэл суртал, үзэл баримтлал, онлын ертөнцид бол өөр юм гисэн зохих үүргээ гүцэтгэхэд ирсэн. Тэгээд энэ 11 сард чинь ер нь бас Монголын шинжлэх ухааны ажилтны өдөр тохиодгийн. Бас дэлхийн философи өдөр тохион. А энэ жилийн хувьд бол манай хүрээлэн үүсэн байгуулагдсны бас хагас зуун жилийнхээг бас энэ дайланд тэмдэглэж байгаа. Гэхдээ энэ ойн ажил нь гол биш. Энэ хүрээнд нөгөө өнгөрснөө эргэж харах. Тэгээд нөгөө одоогоо оншлох. Тэгээд ирээдүй рүү хэрхэн яаж хандах вэ? Ирээдүйнхэн одоо дараагийн 50 жилээ бас зурглаж харах хэрэгтэй шүү дээ, тийм. Алсын арай 20-50 гэдэг шиг бас манай хүрээлэнгийн одоо 20-50 нь бас ямар байх вэ гэдэг бид нар гарах хүднээс энэ суур судалгаануудынхаа бүхий л үр дүнг зөвлөмжүүдээс нь одоо дээжлээ төвөрлөх замаар Монголын хөгжлийн бодлого гэсэн ийм цогц зөвлөмжийг боловсруулахаар ажиллаж байгаа. Хамгийн сүүлд гарсан бүтээлэхэд л одоо цанжид докторын маань уугуул Монгол соёл гэдэг. Соёлын асуудал хүртэл бидний гол асуудал байна шүү дээ, тийм үү? Тийм байх тийм. Би хүртэл одоо өнгөрсөн жил соёлын яамны нэг засгийн газрын мөрийн хөтөлбөрт орсон нэг ажил байдаг. Бүх нийтийн соёлын боловсрал гэдэг хөтөлбөр дээр бас экспертээр зөвлөхөр ажиллаад одоо ингээд дуусч байна. Тэгэхээр соёл гэхэр л одоо урлаг одоо эдийн засаг бүх юм л орно тийм үү? Соёл гэхэр чинь урлаг, шашин, түүх, өв уламжлал бит болоод бит бус энэ бүх зүйл манал бүгдээрээ л одоо тодорхой хэмжээгээр орж байгаа шүү дээ. Түүний мэдээж гол цөм нь бол урлаг байх нь гарцаагүй. Одоо телевиз ч гэсэн өөрөө нийлэмл урлагийн нэг төрөл шүү дээ, тийм биз дээ. Тэгэхээр хөгжлийн философи дотор бас энэ зөөлөн хүчний бодлого гэдэг бас чухал нөлөөтэй байна гэдгийг л яриад байгаа тийм үү? Тийм, сүүлийн үед бол одоо энэ soft skill гэдэг юм бол олон улсын харилцаанд, хүмүүс хоорондын харилцаанд, боловсрал дээр нөө ур чадвар дээр түгээмэл эргэж байгаа. Энэ одоо soft skill-ээс гадна ерөн хүмүүс асуудлыг тулгархад давн туулах
чадвар буюу резилиенс гэдэг үг нэр тамиа ус чухал байна. Дасан зохицох тийм дасан зохицох, давн туулах энэ чадвар гэж байгаа. За мөн одоо асуудлуудыг олон янзын хүчин зүйл, олон янзын соёлд ингээ мөр зэрэгцэн оршиж байгаа үед түүнийг одоо хүлцэн хүлээх буюу тойлернс чадвар гэж маш их чухал юм байна. Түүнээс хин нэг үнийг та Оросд төгссөн байна уу, Хятадд төгссөн байна уу, Монголд төгссөн байна уу гэдгээр нь ялгуурланга дурхаж болохгүй. Энэ чинь үндсэн хуулийн заалттай зүйл шүү дээ, тийм ээ. А та цахим харилцаа холбооны хөгжлийн дэд сайд бас ингээд энэ хүмүүсийг одоо хаан төгснөр нь ялгуурланга дурхсан гэдээ олон нийтийн сүлжээнд тэр нэлээд шүүмжлэлд өртөөд энэ та энийг ер нь юу гэж харж байна? Би бол тэрний бас л бусдын нэг айдал бас л арай л буруу зүйл ярил гэж харсан. А тэгвэл яг тэр англиар нь тулгаад үзэхээр бол бас яг энэ шүүмжилж байгаагаас арай зөөлрүүлж хандмаар чим бас байх шиг л байна лээ. Яг харахгүй л тэн дээр тэгтээ Орос зөвлөлт холбоот улс гэдэг үгийг бол дурдсан билээ шүү дээ. Тэгэхээр чин хөрш зэрэгэлдээ орнууд гэдэг чинь бол бидний мөнхийн хөрш. Тэр хөрш байлаа гэд магтан дуулах ёстой гэсэн үг бол байхгүй. Ямар ч байсан өнгөрсөн үеэ маш олон хүн хэлэн дээ. Өнгөрсөн үеэ гар буугаар буудаад байвал ирээдүй чамайг ихүүгээр буудна гэдэг шиг өнөөгийн бидний энэ хөрсөн төвшин чинь өнгөрснийхөө хөрс суурин дээр босч ирсэн гэдгээ одоо хийжээч мартаж болохгүй шүү дээ. Тэгэхээр тэрийг ахмад хүмүүс ийгч тэр насаар нь ялгуурлан гадуурхахч бай. Ямар ч тохиолдолд хүнийг одоо эзэмсэн боловсрал мэдлэг хаан төгсснөөр нь одоо бүр шууд биш байлээ ч гэсэн дан байдлаар аль болох ялгуурлан гадуурхахгүй байх хэвээр. Энэ бол байж боломгүй тэр тусмаа төрийн өндөр албан тушаал та хүн бол ярих хэлэх юм аа бол байнга л одоо бодож цэгцэлж ярих хэвээр л зүйлүүдийн нэг байсан байхаа л гэж би бодож байна. За за. За ингээд та бидний ярилцах цаг дууссан байна гэе. Бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгснөд баярлалаа. Тэгэхээр Монгол улсын одоо урт хугацааны, дунд хугацааны, богино хугацааны бодлого, хөгжлийн философиг одоо тодорхойлоход танай философийн хүрээлэн тодорхой хувь нэмэр оруулж ажиллаж байгаа юм байна. Ингээд таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүгдийг бас нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан явдалд талархал илэрхийлээ. За баярлалаа танд. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлагаар шинжлэх ухааны академийн философийн хүрээлэнгийн захирал доктор профессор Пүрэвсүрэн оролцлоо. Анхаарлаа татсан үзэгчдээ хандаа баярлалаа.